Саки Гомал бид хоёр байна. За, өнөөдөр би та нартай юу төвшин дамжуулах вэ гэхээр өнөөдөр та нарт хүүхдийн юм дамжуулнаа. За, хүүхдийн юм дамжуулахдаа би хоёр юм дамжуулна. Та нар коммент хэсгээр лайк дарж үлдээгээрэй. За, одоо би дүүгээ хайлах болгоё. За, одоо бүгдээрээ эхнийх нь хийцээ. Энийг нь бол энэ нөгөө хүүхдийн жижигэн чанжуу. Энэ бол гоо мардих. Энэ дээр нь дарахад өвдгөр дуурна. Энэ дуу дарна. Энэ дээр дарахад дуу эхлэнэ. За, ингээд манай дүү авлаа. За, энэ угаж бол ингээд зөөлөн бариултай дотроос үтээзэг сүү бол ингээд ердөө асрахгүй. Энэ бол сайн та нар энийг авах заяа бэлгийг очиод энэ угчийг авч болно шүү. Заяа бэлэг дээр коммент хэсэгт дараад лайк дараарай. За, одоо мэдээж бидний хамгийн сайн юм энэ байна. Ингээд амар гоё өөрөө хөдөлдөг. За, энийг авах бол манай хажуутлын юуны дэлгүүр дээр очиод энэ хэд вэ гэж асуухад 35 мянга гэж байгаа, урамшлал 30 болгоно. Хэрвээ та энэ коммент хэсэг дээр лайк дарж үлдээвэл энийг та лайк дарж ивэл таныг 5 хүн лүгээ лайк дарж гэдээ явуулаарай. Хэрвээ та лайк дарж явуулахгүй бол энэ бол энийг та 30 мянгаар авах ёсгүй, 60 мянгаар авах ёстой болно. За, та лайк дараад 5 хүн лайк дараарай. Энэ л лайк дар гэж хэлээд коммент хэсэгт яс лайк дараа.